Сайн байцгаана уу? Намайг Батөлли Адамжаа гэдэг. Эрдэнэ татад төрж өссөн. Одоо Эрдэнэ таттай гэр бүлэрээ нөхөр хоёр хүүхдийн хамтар амьдарч байна. Дандалион арт гэд урлангаа нээгээд тэгээд ингрийн зүйлтэй хийж эхэлсэн. Улаанбаатартаа урлаг эрдэм гэдэг сургуульд гутал арьсан идэлийн дизайн зохион бүтээгч мэрэгчлэр төгсөөд Монголын томоохон компани болох Чиг гэх гутлын үйлдвэрт ерөнхий дизайнераар ажиллаж Эрдэнэттэй ирээд тэгээд авихаа үйл хэргийг үргэлжлүүлээд явж байгаа. Манай эцэг нам багвахад өнгөрсөн тэгээд аавыгаа зоохгүй юмсан гээд ерөөсөө ааваасаа мөнгө авахгүй яг оюутнаа болох чи гэж дод. Улаанбаатарын бол имээ тооч хол хүн сүлэг хамгийн сайхан мэтэрмжтэй. Яа, бүр имээгээ санчил. Ерөөхдөө аавыгаа сэтгэлдээ тэгээд буцаж эрдэнэ амьдрахаар шийдээтэй ирсэн баа. Хоёр дахь хүүхдээ би 2019 оны 5 сарын 27-нд төрсөн. Тэгээд төрснөөс хойш яг 3 сарын дараагаас манай шинэ байранд орсон л доо. Тэгээд яг энэ ачаанаас нөхрийнхээ ачаанаас өвөрлцөх ямар нэгэн хэрэг надад гарсан. Тэгээд за би яг дуртай юм гэвэл жижиг чимглэл хийх дуртай мэн гэдэг ингрийн зүйлт эхлээд хийж эхэлсэн. Solo Safe гэдэг нэг ихчээд штеп эрдэнтэй тэр ихчэд би хийсэн чинь тэр ихч намаа бүр оо чи вау штеп ямар гоё юм хийдээ ингэж ихсэн чинь би яг аа яг энийг хийгээ зарж болох юм байна гэж бодсон байхгүй юу. Тэгээд тэрнээс хойш Dandelion Art гэд багваха цэцэг манай охин дуртай болохоор нь багваха цэцэг гэд нэрлэлчээ гэд урлангаа нээгээд тэгээд ингрийн зүйлтэй хийж эхэлсэн. Тэгээд манайх одоо яг нэгдүгээрт яг бэлгийн уут, хүүхдийн хувцсны уут, гутлын уут, маскны уут, юу тийм бүх төрлийн даваа уут хэвлэлтэйгээр хийж байгаа. Тор бас нөгөө альбан байгуулах хурал зөвлөгөөний торууд бас торуудыг бас хийж байгаа. Тэгээ хоёрдугаарт нь ингрийн зөвлөлт маань байгаа, шүрэн чимэглэл маань. Гуравдугаарт манайх макрам гээд уран зангила буюу макрамик одооноос яг бизнестэй яг төлхөө эрдэнэтэд яг ийм сонирхдаг хүмүүс бас маш олноор байдаг учраас энэ хүмүүсийнхаа хэрэгцээг хангахын тулд макрамиг оруулж ирж байгаа. Бусад хүмүүстэй ч бас хамтарч ажиллаж байгаа. Одоо манай орхоо гэдэг нэг охин бас хөрхөн охин байна. Тэр охин маань уран бичлэг манад бичиж нийлүүлдэг. Тэгээ бас нөгөө Эрдэнэсийн СИ гэдэг газартаа бас хүүхдийн модон нэрүүд бас гаргадаг байгаа. Эрдэнэтэд төглийн бэ нэг давхртмоо эко гэдэг дэлгүүр нэг 7 сарын өмнө нэгдсэн. Тэгээ тэрнээс хойш тэр охинтой хамтарч ажиллаад миний бүтээгдэхүүнийг ер нь зарж байгаа. 3 сая төгрөг чинь яг гэртээ яг хүүхдээ харж байгаа одоо надад манай нөхөр бол тэр тусдаа ар гэрийнхээ амьдрал зээл авах уу гэтриг яаж түнсэш нөхрөөсөө л бизнест ямарч миний одоо юунд ямарч хөрөнгө оруулах боломж авахгүй учраас би яг боломж хайж эхэлсэн л дээ. Тийг халамжаас яг тийг сонсоод хөөцөлдөөд очиж уралцаад бүтээгдэхүүнээ танилцуулаа, сонгон шалгуулалтанд бүр оролцоод тэгээд энэ залуу хүн арай өөр юм хийж ийн гэж намайг дүгнсэн юм шиг байна. Тэгээд та санхүүжилтэд авлаа гэж залгсан. Тэгээд би 3 сая төгрөг ороод ирэхээр нь бүр гайхаад. Тэгээд тэргээрээ хөвлөг тоног төхөөрөмж бахан материал дээр аваад. Тийм ер нь дайггүй амжилттай шүү. Яг завтаа яг ийм байгаа үед ярэ бараа бүтээгдэхүүнээ яг нөөцийг хангаад авъя гэж амар бодсон. Тэгэхгүй бол энгийн үед би яг хийж амьд яг ганцаараа болохоор хийж амьдтгүй. Тийм учраас би яг ковидын үеэр нөөцөө нэмье гэж амирх бодсон. Тэгээ орон нутгатаа бас ч гэсэн ийм юм хөгжсөн байх, одоо юу тийм ийм хийдэг юм байна гэдэг мэдрүүлэхийн тулд манайх буудаа гэдэг дэлгүүртээ хамтарч ажиллахаар одоо гэрээн дээр явж байгаа. Хүүхдийн нэрийг одоо бүтээлэх дуртай юм. Хүүхдийн нэрнээр амар тоглолт хийж хэлсэн. Хүүхдийн төрсөн өдөр уурт өндөр жин гээд ихэс хэдэн килограмм гарсан ч гэдэг юм уу те. Тэднийг хүмүүс амар хүмүүжүүлж
үлдхийг амар хүсдэг юм лээ. Хүүхдтэй дурсамж бүтээж авахгүй хүмүүс гол нь. Хүн миний зүйл, миний хийсэн зүйлийг ингээд гоё гэд ингээд сонгоод гэртээ ч юм уу тавьсан бахар надад айн гоё харагддаг. Манай 55 үгийг ямар ч хэлсэн манай аавын хажуудлын орцны айл шинээр орохдоо аар тавьсаас ахгүй. Тэгээ би цохоор нарт өө ямар гоё би тэр л амар гоё мэдрэмж тий. Би ер нь байнга л хүргээд өчий гэж боддог. Яа тэгвэл тэр үний нөгөө нэг царайн дээр илэрхийлж байгаа мэдрэмж зүгээр харахын тулд хармаар санагдаад байдаг учраас би хүргээд өчий гэдээ. Тэгээд тэр хүмүүс яг ямар реакшн гаргаад чинь тэр нь одоо маш гоё аз жаргалтай яг мэдрэмж өгдөө юм шиг санагдаад тэгээ би хүргээд өх дуртай. Би ер нь тэгээд эхэндээ өөрөө махчилж хийдэг байсан. Одоо нөх хүртөө заагаад өгцөн. За тэр хийчээрээ гэл. Өөрөө нэг шин санаа манаа бодох ч юм уу тийм юм дээр л тэгдэжт нь хөрснөх маань амар ер нь л яг арт миний яг хамаг арт тал минь л болдог доо. Хүн яг явцынхаа дунд л яг сайж ирж өсөж дивж тийм байх гэж би яг харсан. Тийм болохоор цаг үргэлж яг ямар боломж байна тэрийгэ хүн ер нь илэрхийлж л харагтай. Би бэлэгний ут ояод өөрийнхөө ажил дээр очиж гүсэн л дөө. Тэгээд би ийм юм ойж байгаа юм аа. Намайг дэмжээрэй гэсэн чинь ганц уяг заалгаад, манай ажлыг заалгаад одноо дэмжихэр боллоо. Дараа нөхөртөө дараа зөвшөөрсөн гэдэг багхгүй. Тэгэхээр нь тэгэл байжсэн чинь 450 хийчээр одно гэдэг багхгүй. Тэгээд хамгийн их орлого тэгээд би нөт мөттэй тэгэл бүр сая гарын төр аваад өө бүр аа баярлаа. Тэгээд нэг сарын маань зээлмэл гэлт чи ард нь аа маш том амжилт явж байна. Тэгээд за энэ жил чахгүй бах та гэдэг би дахиад яваад ицсэхгүй юу энэ жил материалын сайжирсан таарн болсон гэж яваад ицсэн чинь за аднаа авахарлаа 450-ыг бэлдчих гэх. Тэгэхээр яг хүн бас хамт олон бас чухал. Тэ намаг яг гэртээ сууж байгаа энэ бас хөдөлмөлгөө зүгээргүй яваан байна гэж бас олж харсан юм шиг байна. Тэгээд хамт олондоо бас маш их баярлалаа. Эрдэнэ төвлөрийн дулааны цахилгаан станцынхаа хамт олонд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Сэлжин гэдэг тэмцээнд ороод урлаг эрдэм сургуулийн урлаг авсан юм. Тэгэл яг дизайнер болох яг за энэ яг миний туртай юм байна. Тэгэд яг амар маш хичээнгүүгээр тэр дизайн готлын арсны чиглэлийн мэрэгчлэн маш хичээнгүү төсөөд улаан дипломтой төгссөн. Сургуулаа төгсөөд чиг гэд компанид урлагаар намайг дизайнераар зохион бүтээгчээр авсан байгаа. Миний нөгөө ажиллаж байсан чиг компани захирал гэрэл дод гэд ах үе тийм. Тэр ах намайг ер нь мууч үсэм болов гэж боддөө шүү дээ. Нөгөө амар их онц манд сурцсан тийм ингээд би ер нь чаддгийн юм чинь гээд тэгсэн чинь яг амдрал дээр буусан баггүй тэр компаниор. Тэгээ би бүр анх шалын угахаас эхлээд уулаг готлын уловч дэвсгээс эхлээд юу гэдэм бүгднийг эхлээд бүр доороос нь эхлээд хийж үтсэн. Тэгжээч нэг тийм амдралын ухаантай байл юм шиг санагдсан. Нөгөө ээжийг өнгөрсний дараа би чинь өө айл айл дамжаад сайхан амжин штэ. Тэгж яхах явцдаа бас их хүмүүсийн болов гэж бас боддیں۔ Тэгээд намайг бол манай ихч маань тэг манай эмээ маань л ерөнхийдөө намаа хүмүүжүүлсэн дээ. Манай эмээ одоо 92 настай. Тийм буурага. Аавын маань ах дүүнүүд мастай хүмүүс идэг. Ер нь манай аавын талынхан л яг нэг өнчөөрөөс амт нэг гэж одоо яг намайг би болгосон хүмүүс учраас маш их баярлалаа гэж хэлэхээр хаа. Яг ингээ өөр дээрээ тусгаж ингээ ухаж ойлгодгүй байсан юм. Тэгээ яг ингээ юм гэл орж цаг болалт. Би ингээл 24 цагт багтаал ингээл тийм учраас цаг хугацааг л маш өөр дүнтэй, маш бүтээлчээр өнгөрөөгөөсөө л гэж та бүхэндээ хэлмээр байна да.